Сургаал төгс 20 дугаар бүлэг. Дарс бол басамжлагч, сархад бол агсамнагч. Эдгээр цогтуурсан хэн боловч мэрэгэн биш. Хааны хэлэгнэл болвоос арслангийн архиралт мэд бөгөөд түүнийг уурлуулах хүн бүр амьдралаа алдна. Эвдрэлжлээс зайлсхийх нь хүмүүнд хүндэтгэл юм. Харин ямар ч мунхаг хүн хэрүүл хийн. Залхуу хүн газраа цагт нь хагалахгүй. Тиймээс ургац хураах үед тэр юу ч үгүй гоцорно. Хүмүүний зүрхэндх төлөвлөгөө гүн ус мэт бөгөөд ухаантай хүн тэрхүү усыг гадагш гаргана. Ихэнх хүмүүс өөрсдийн үнэн зөвийг тунхагладагч итгэл найдвартай нэгнийг хэн олж чадах вэ? Шудраг зөв хүн гим зэмгүй явдаг. Тийм хүний үр хүүхдэд ёроол оршино. Зөв шудрагын ширээнд залрагч хаан харцаараа хамаг хоромоо зүйлийг хөөдөг. Хэн би зүрх сэтгэлээ цэвэрлэв, би нүгэл хилэнцээсээ ариусв хэмээн хэлж чадах билээ. Зөрүүтэй хэмжүүр ба дэнсний аль алийг нь эзэн жигшдэг. Өөрийнхөө үйлсээр ба хандлага нь ариун болон зөв байвал залуухан өөрийгөө харуулдаг. Сонсогч их болон харах нүдийг аль алийг нь эзэн бүтээсэн. Нойрыг бүх харил, эс тэгвэл чи ядуу болно. Нүдээ нэ, тэгвэл чи хоол хүнсээр элбэг байна. Худалдан авагч нь энэ нь ч юм уу, тэр нь ч юм уу гэж өөлж гоолдог атлаа аваад явсныхаа дараа түүгээрээ сайрхдаг. Алт балан тоо томшгүй эрдэнэс байдаг боловч мэдлэгийг ярих хурал болбоос хамгийн нандин зүйл юм. Гадны хүний өмнөөс батлан даагчийн дээлийг тайлж ав. Харин хүний өмнөөс батлан даагч нь өөрөө олж болно. Буруу замаар олж авсан талах хүнд амттай байж болох юм. Гэвч эцэст нь түүний ам хайргаар дүүрэх болно. Төлөвлөгөө зохиохдоо зөвлөгөө ав. Мэргэн удирдамжийн дагуу дайд. Цуурхал тарааж явдаг хүн нууцыг задруулдаг. Тиймээс хов живтэй бүү орооцолт. Эцэг эхийгээ зүгтэг хүний дэнлүү түнэр харанхуйд бүхэн. Эхэндээ өтөр түргэн олддог өв залгамжлал нь эцэстээ өрөөгдөхгүй. Хорон муугийн хариуг би өгөндөө гэж бүү яар. Эзнийг хүлээ. Тэр чамайг аварна. Зөрүүтэй дэнсийг эзэн жигшин, хуурмагжийн сайн зүйл биш ээ. Хүмүүний алхаа гიშгийг эзэн залдаг. Тэгвэл хүмүүн өөрийнхөө замыг хэрхэн мэдж чадах вүлээ? Энэ бол ариун хэмээн хурдан хуумгаа хэлээд тангаргалсныхаа дараа лавлан эргцүүлэх нь хүмүүний хувьд хавх юм. Мэргэн хаан хар санаатнуудыг шигшиж тэдний дээр термин чулуу эргүүлнэ. Хүний сүнс бол түүний дотоодын мухардч бүг нэгтлэн үздэг эзний дэнлүү билээ. Үнэн хийгээд шудраг зан хааныг хамгаалдаг бөгөөд тэрээр хаан ширээгээ зөв шударгаар барьдаг. Залуусын алдар суун тэдний хүч тэнхээ, үтгсийн хүндэл нь тэдний буурал ус. Шархны ором нь хорон мөг цэвэрлдэг, мөн цогилтууд нь зүрхний мухардч хүрнэ.